Зоогин гэрэлтэх ертөнцөд цаг хугацаа өөрлөж эсвэл зөөлөн тайвширч тэгээ товшиж ид шидийн шүлэг сонс чимээгүй цагийн цагт тавтай морил. Өнөө орой гэрэлтэж буй цаг дуудаж байна. Мөнгөн гэрэлт алтан нач гялалзаж цаг хугацаа хачин санагддаг газар дотогшоор. Тэгээд буй ертөнц өөрчлөгдөж эхэлнэ. Зөөлөн бөгөөд удаан цэцэрлэгт дэлбэнүүд зөөлөн гэрэлтэж мөч бүр өргөн сонож амар амгалан гайхамшиг зэрэгцэн. Удаа аль руу жургаж байгааг мэдэр. Чимээгүй мөчүүдийг харуул. Секунд бүр өөрийн гэсэн байр суурьтай. Цаг хугацааны байнга өөрчлөгдөж буй орон зай. Одоо цагууд өөрлөдөж эхэлж байна. Салхитай орон зай зэрлэгээр эргэлдэж сүүдэр анивчиж ертөнцөд мөргөлдөж таны удирдаж чадахгүй хэдий хурд. Дараа зогсон хөлдсөн дүр зураг. Чимээгүй байдал маш тайван маш цэвэрхэн болж чимээгүй дөнен гарч ирнэ. Яарч буй айдсаас илүү дод. Олсон зэрээсээ буяар амар амгалан оюун ухаанд нуугдана. Та түрүү зогсоход дэлхийг нэн цаг хугацааны чимээгүй дууг сонс. Зүрх сэтгэлийн цэвэр гэрэлтэн хурдан эсвэл удаан хэмнэл урсан алтан гэрэл мандахад эхэлнэ. Нүдний чинь өмнө эв найрамдал. Цаг хугацаа өмнө нь байгаа газар буцаж ирнэ. Мөч бүр цоо шинэ мэт санагдаж байна. Одоо та цаг хугацаа гэж юу болохыг мэдэж байна..